За сайн байцгаана уу сонсогчдоо. Манай подкастын шинэ дугаарын хүү эхэлж байна. Та бүхний сонсож байгаа өглөө, өдөр, орой мэндийг та бүхэнд хүргэе. Тэгээд энэ хүү дугаараараа маш хэрэгтэй, ялангуяа эмэгтэйчүүдэд маш чухал байж болох тийм сэдвийг бид хоёр хүндээ ярилцах гэж байна. Тэгэхээр Монгол йогийн урсгалыг үүсгэн байгуулагч йогийн багш Алтан Гэрэлтэй ярилцах гэж байна. Тэгэхээр та өөрийгөө одоо хувь хүн талаас нь илүү дэлгэрэнгүй танилцуулж өгч. За сайн байна уу. Намайг тэгээд ийм гоё гэгээлэг те ээжүүд зориулсан те гол үүргээ хүн болсныхоо гол үүргээ хийж байгаа те ээж байх те эрхэм үүргээ ингээд хийж байгаа голчлон те тэр ээжүүд зориулсан ийм гоё гэгээлэг нэвтрүүлэгт өрсөнд баярлаа. Тэгээд намайг Алтан Гэрэл гэдэг ерөнхий мэргэжил маань холбооны инженер боловч йог бяцлаглалын зам хөрлөө ороод 10 жил болж байна. Тэгээд йог бяцлал заагаад ер нь бол энэ олон жил болж байна гэж ойлгож болно. Тэгээд одоо сүүлийн үеийн одоо бүтээлүүдээс их юм бол дөнгөж саяхан төрөл оног бих чинь Мацаг мастер гэдэг номоо үлгэдэж аваад ээж байна. Тэгээд одоогийн хийж байгаа ажил болохоор ирээдүйд хийх ажил болохоор Монгол өв уламжил те язгуур урлаг хөгжмийн зэмсэг дээр үндэслэн Монгол йогийн урсгал гэдэг юмыг үүсгэн байгуулахаар ажилдаа ороод байна. Тэгээд бид хоёрыг сонсож байгаа бүх ээжүүдтэй гэртээ хүүхдээ хараа сууж байгаа те ерөөсөө эмэгтэй хүн болсны хамгийн эрхэм зорилго болох ээжийн үүргээ биелүүлж байгаа бүх эмэгтэйчүүдтэй энэ өдрийн мэндийг хүргье. Хамгийн чухал тэгээ хамгийн эрхэм үүрэг шүү гэдгийг бас хэлье. За хүмүүс одоо ерөнхийд нь йог бяцлал гэхээр мэдээд байдаг хэрнээ яг ямар ач тустай өөрт нь яг ямар сайн одоо үр дүн авчрах юм гэдгийг мэдтгүү те. Тэгэхээр та бас яг ерөнхийд нь йог бяцлал гэж юу юм энэ нь одоо хүний бид яаж нөлөөлдөг тэр талаас нь ярьж өгөөч. За йог гэдэг үг өөрөө нэгдэл гэсэн үг байхгүй юу? Юуны нэгдлэхээр бие сэтгэлийн нэгдэл гэж болно. Тэгээд йогыг бас юу гэж ойлгож болох вэ? Энгийнээр юу гэж ойлгож болох вэ гэхээр амьдрах ухаан гэж болно. Тэгэхээр амьдрах ухаан дотор ч манай ардын ухаан орж байгаа тий манай аав ээжийн бид нарын өсгсөн арга орж байгаа бидний өөрийн энэ амьдралаас ингээс тий суралцж байгаа арга техник орж байгаа ерөөсөө бие сэтгэлийн нэгдлэл гэж ойлгож болно нөгөө арга билгийн нэгдэл гэж болно бидний эрүүл зөв урт удаан аз жаргалтай амьдрах ухаан гэж болно. Тийм тэгээд йогийн одоо эрүүл ахын хамгийн гол үндэс нь болохоор нуруу байдаг. Яагаад вэ гэхээр нурууны үе дагуу энергийн 7 хүрд байрладаг. Тэгэхээр бидний энэ нөгөө махан бие цаашаа сүнс сэтгэлийн бие гэж байгаа. Тэгээд энэ нуруу ихцтэй нурууны хэлбэр зөв байх юм бол нөгөө нэг энергийн хүрднүүд тэ энерги урсгалууд чөлөөтэй байхаараа хүн эрүүл тэ эрч хүчтэй оюун ухаан тунгалаг тийм байдаг. Тэгээд эрүүл байхын хамгийн гол юм болохоор нуруу байдаг. Тэгэж ойлгож болно. Тэгээд йогыг энгийнээр амьдрах ухаан гэж ойлгож болно. За аль алинд нөгөө амьсгал яригддаг тий. Зөв амьсгалах хэрэгтэй гэдэг. Яаж юу н зөв амьсгалдیں۔ Зөв амьсгалж байгаа гэдгийг яаж мэддэг вэ? Тэгэхээр йога дотроо нөгөө йогийн прана яма гэж байдаг. Тэгэхээр прана гэдэг нь энерги гэсэн үг, яма гэдэг нь уртсгах гэсэн үг. Тэгэхээр бас нөгөө талаараа юу гэж орчуулдаг вэ гэхээр амьдрах эрчим, амьдрах хүчээ уртсгах гэдэг. Тэгээд бид нар энэ амьдралдаа амьсгалынхаа тоотой ирсэн гэж хэлдэг. Бидний бие эрүүл, сэтгэл санаа тайван байх юм бол бидний амьсгалын хэм урт, тайван байдаг. Өөрөөр хэлбэл бид нар урт наслана гэсэн үг. Уурлаад, бухимдаад сэтгэл санаа ингээд тавгүй те бие эрүүл бус байх юм бол бид нар бараг яаж амьсгалж байгаагаа ч мэддэггүй тийм байгаа. Тэгээд йог дотроо одоо эхний 3 нь болохоор сэтгэлийн юм байдаг. Одоо жишээлбэл бид нар те бодлоо таних хэрэгтэй, бодлоо ажиглах хэрэгтэй, өөрийнхөө бодлоор, өөрийнхөө үгээр, өөрийнхөө үйлдэлээр бусдыг гэмтээхгүй, гомдоохгүй гэдэг зарчим байдаг. Тэгээд дараагийнх нь 4-р нь хасана буюу те монголчуудын одоо бид нар ихэнх нь мэддэг биеийн барилын тасгал хөдөлгөөн байгаа. 5 дахь нь прана яма буюу амьсгал ах. Тэгэхээр бидний энэ хамраар орж байгаа энэ амьсгал нь штэ энэ чинь цаашаага хий чинь бас энерги гэж үздэг. Тэгээд энэ одоо амьсгалаа яаж те ажиглаж те амьсгалаа зөв бурууг яаж мэдэх вэ гэхээр энгийн үед ингээ амьсгалаар бид нар уушигныхаа 30% ашигладаг гэж үздэг. Гүнзгий амьсгал бол яах вэ гэхээр уушгаа бүрэн буюу уушигных доотлол хүртэл хүчил төрөгч хождог. Тэгэхээр
уушиг зүрхээр шүүгж байгаа тэр хүчил төрөгч бусад те биеийн хэсгүүд эд эрхтэнд шимт хижээл болж очих хэвээр. Гэтэл 30% хөө те 100% хөө гэдэг одоо бид нарын яг ухамсарын асуудал болчихж байгаа байхгүй юу те. Тэгээд асуудлаа олвол хүн асуудлаа шийдэдгийн адил те заавал нэг яг бяцлаглалын төвд очиод завилд суугаад өөрийнхөө амьсгалыг засах биш. Өдрийн турш санахаараа өөрийнхөө амьсгалыг ажиглаж сурах хэрэгтэй. Тэгэхээр ямар сэтгэлийн хөдөлгөөний үед амьсгалын хэм ямар вэ ажиглах хэрэгтэй. Бид нар нөгөө сэтгэл тайван бол юу гэлээ амьсгал ууж байна гэсэн шүү дээ, тэ. Тэгэхээр ууралсан үед ямар байна амьсгалын хэм, тэ. Баярлсан үед ямар байна, тайван үед ямар байна, яарсан үед ямар байна гэд тэгээд өдрийн турш ингээд санахаараа амьсгалаа ажиглаад амьсгалынхаа хэмийг мэдэж авлаа. Тэгээд ажиглахад засарна гэж үг гэдэг. Асуудлаа олвол асуудлаа шийдгийн адил өөрийнхөө амьсгалыг буруу байна гэдгийг мэдэж авлаа. Зөв нь ямар байх ёстойг бид нар мэдж байгаа те. Зөвийг мэдж байгаа учраас энэ ажиглахад өөрөө аандаа засардаг байгаа. Тэгээд дээрэс нь өөрийнхөө дуртай хөгжмийг сонсох те. Өөрөө өөртөөгөө байх Монгол аялгуу сонсох те. Уртын дуу сонсох бол хүний амьсгалыг гайхамшигтай ууж болгодог. Тэгэхээр бидний амьсгалын хэмийг ууж болгоно гэдэг чинь бидний сэтгэлийг аягүй сайхан засаж байна, тайван болгож байна гэсэн үг. Тэгэхээр сэтгэл санаа тайван болохоро биедээ альва асуудал гардаг байгаа. Тэгэхээр бидний нөгөө нэг бид ил гараад байгаа таргалалт ч юм уу те сэтгэл санааны тавгүй байдал чинь сэтгэл санааны тэр нөгөө нэг одоо энэ сэтгэл санааны тавгүй байдлаас л биедээ асуудал гарч байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг засахын тулд те одоо ийм гоё аялгуу сонсох нөлөөлнө. Тэгээд хүний тэр нөгөө амьсгалж байгаа амьсгалынх нь хэмийг мэдрээд тэр хүн эрүүл хүн өө, өвчтэй хүн өө, сэтгэл санаа нь ямар байна гэдгийг бүрэн мэдэж олно. Тэгээд яг сонсоод авахд болно. Тэгээд зөвийг өөртөө дадуулаад авахд болно. За одоо ээжүүдэд маань, эхчүүдэд маань илүү хэрэгтэй байвал гэж бодоод асууж байгаа. Яг жирэмсэн болоод жирэмсний хугацаанд жирэмсний йог хийхийг одоо айгүй их зөвлөдөг болсон байна тийм. Тэгэхээр жирэмсний йог нь яг ямар ач тустай юм? Жирэмсний йог хийснээр бас нөгөө төрөх үеийн өвдөлтийг бууруулдаг гэж хүмүүс яриад байдаг. Энэ үнэн үү? Энэ үнэн. За түрүүн хоёлаа амьсгал ярьжсэн шүү дээ. Тэгэхээр энэ жирэмсний өвдөлтийг юугаараа арилгадаг юм те? Юугаараа ингэж биеэсээ сулж явуулдаг юм гэхээр бидний амьсгал ах. Тэгэхээр бидний орж байгаа амьсгал болгоныг те инээрээ хүч одоо юу ч гэдэг юм те бид нарын бие хэрэгтэй ингэж аваад гарч байгаа амьсгал болгонтой хамт бидний бие болон бидний сэтгэл таагүй бүхнийг сулж явуулдаг гэж үздэг. Тэгээд одоо хүн өөрийнхөө бие дээр ажиглалтын те орж байгаа амьсгал гарч байгаа амьсгалыг ажиглана. Жишээлбэл орж байгаа амьсгал, гарч байгаа амьсгалыг ажиглаад амьсгал авахд биед ямар өөрчлөлт өгч байна? Амьсгалаа гаргахад биед ямар өөрчлөлт өгч байна? Энийг ажиглаад сурах хэрэгтэй. Тэгэхээр жоохон те багтаа 5-10 минут суух хэрэгтэй байхгүй юу? Өөрийнхөө дуртай хөгжим дууг сонсоод тэгээд гарч байгаа амьсгалыг ингээд ажиглаад тахаар яах вэ гэхээр би сайхан сулраад тавираад идэв. Би сайхан сулраж тавирдаг. Тэгэхээр энэ гарч байгаа амьсгалтай хамт одоо жирэмсний йогагийн хамгийн гол юм чинь ерөөсөө амьсгал заадаг байхгүй юу? Тэгэхээр энэ гарч байгаа амьсгалтай хамт жишээлбэл нөгөө ээж ингээд өвдөөд эмнэлэгт очсон багтаа гарч байгаа амьсгалаа ажиглаад гарч байгаа амьсгалтай хамт өвчнөө ингээд гаргалаа гэж бодвол өвчин намддаг юм баг. Тэгээд онлоороо бол те би Ирландд эмчилгээний йогийн багшийн курс те тэгээд энэтхэг таштанга йога, хата йогийн багшийн курс төгссөн байгаа. Тэгээд яг эмчилгээний йогодоо болохоор жирэмсний эхний 3 сар, жирэмсний дараагийн 3 сарыг йог хийхийг хориглосон байдаг. Тэгэхээр йог гэдэг болохоор биеийн тасгал хөдөлгөөнөөс гадна маш их энерги урсгал байдаг учраас тэгж магадгүй хориглосон байх. Тэгээд дээрэс нь манай Монгол орны ерөнхий одоо нөгөө хандлага болохоор зулбалт ихтэй байгаа. Тэ ээжүүд маань хөдөлгөөний дутагдал муутай тэ жирэмсэн болонгуудаа өмнө ингээ ямар ч тасгал хөдөлгөөн хийдэггүй бэж байгаад гинт нөгөө жирэмсэн болонгуудаа йога сайн гэсэн гээд тасгал хөдөлгөөн ингээ хийгээд эхэлтэн штэ. Тэгэхээр бас багшаа их зөв сонгох хэрэгтэй тэ хүчтэй тасгал хөдөлгөөн хийхдээ гол нь биш тэ өөрийгөө сайхан таймшруулдаг бие ингээ сулж чаддаг тэ амьсгалаараа өвчнөө намдаж чаддаг ийм л ухаанд л суралцах хэрэгтэй байгаа юм. Тэгээд үнэхээр амьсгалаараа ол өвчнөө намдаад дээ шүү. Тэгээд төрөлт болгон өөрийн гэсэн хувь заяатай тий хүүхэд болгон өөрийн гэсэн түүхтэй. Тэгээд
яг хөө бас хэд ямар нэг юмд найдаж хэд ямар нэг юмд тэ бас бардаж болохгүй. Жишээлбэл би сая ингээд йогийн багш мөртлөө сүүлийнхээ хүүхдийг үнэхээр хүндрэлтэй төрүүллээ. Би юу гэж бодож исэн бэхээр би йогийн багш юм чинь би амьсгалаараа ингээд өвчнөө нандаачих юм чинь ингээд бардажсэн боловч маш хүндрэлтэй төрсөн. Тэгээ би юу гэж ойлгосон бэ гэхээр төрөлт болгон өөр гэдэг юм байна. Энэ төрөлт болгоныг ингэж бардаж болдгүй юм байна гэдгийг л аюулсаа ойлгосон. Тэгээд яг хоо ээж өөрөө 50 байхад л болно доо гэж бодож байгаа. Тэгээд дээрэс нь төрхийн дараах гам гэж ярьдэн штэ. Тэгэхээр миний ингээд ойлгож байгаагаар бол төрсний дараах гам гэдэг хүний нөгөө сэтгэл санаа, ээжийн сэтгэл санаа 50 байхыг л би хэлдэг юм байна гэдгийг бас ойлгосон шүү. Тэгээд одоо гам барих гал тэ гам алдчихлаа ч гэдэг юм ингээл манайх ингээл яриад байдаг штэ. Тэгэхээр сэтгэл санаа чинь 50 байвал гамаа зүг байж гинаа л гэсэн үг гэдгийг хэлмээр байна. Тэгээд одоо йога хийж байгаа түрүүн болохоор ингээ хэллээ шүү дээ. Онлоороо бол эхний 3 сар, сүүлийн 3 сар болохгүйгээ хэлчихлээ шүү дээ. Гэхдээ өөрөө ингээд спортыг тий ингээд дасгал хөдөлгөөн хийдэг, алхдаг, өөрийнхөө биеийг мэдэрдэг хүн болохоор тий хийж болно йога. Ямар ч үед хийж болно. Дасгал хөдөлгөөн тодорхой хэмжээгээр хэрэгтэй. Гэхдээ мэдээж нөгөө хүчтэй дасгал хөдөлгөөнийг бол хориглоно. Тэгээд багшаа их зөв сонгохоос эхэлнэ дээ. Тий. За төрөх үед ингээд амьсгалаараа хүчингөө намдаач чинь тий. Тэгэхээр яг жирэмсэн байх үедээ жирэмсний йог хийлээ. Тэр нь одоо эхийн биед хүүхдэд яаж нөлөөлдөг вэ? Тэгэхээр одоо мэдээж нөгөө йога хийснээр хамгийн гол нь хүний сэтгэл санаа их тайван болно тий. Тэгэхээр хүүхд ээжтэйгээ хүн холбоотой. Тэгэхээр жирэмсний үеийн ээжийн сэтгэл санаа урагттай хүүхдэд маш их нөлөөлнө, том болоход нь тэр төлөвшлөлт нь нөлөөлнө тий. Тэгэхээр хүүхдийн тэр нөгөө ирээдүйд төрж байгаа хүүхдийн тархлааг тий бий болгодог тэр сэтгэл санаа, тэр төлөвшлийг бий болгох юм болов уу гэж би боддог. Тэгээд ээж өөрийнхөө гидсэн дотор байгаа, өөртөөгөө хүн холбоотой байгаа тэр хүүхдийг илүү сонсож, илүү мэдэрч тий өөрийнхөө биедээ ямар өөрчлөлттэй тэрийг илүү мэдэрч тий хүүхдтэйгээ ингэж одоо холбогдох тий хүүгээрээ холбогдож болно тий. Тэгээд тэрнээс гадна сэтгэл санаагаар тий бүхэл юмараа ингээд хүүхдтэйгээ холбогдох тэр сайхан боломжийг өгд юм болов уу гэж би боддтой. Одоо хүмүүс чинь йог гэхээр хүнд одоо нөгөө дасгал сургууль төмөр өргөж байгаа биш учраас би баг ингээд өөрөө хийгээд иж болно гэж бас боддог хүмүүс байдаг штэ. Тэгэхээр жирэмсний йогч бай, энгийн йогч бай. Дөнгөж одоо эхлэе гэж бодож байгаа хүн өөрөө хийж болох уу? Эсвэл одоо ямар нэгэн видео хараад хийж болох уу? Тий гэртээ эхлүүлж болно. Одоо жишээлбэл миний өгж байгаа мэдлэг юу вэ гэхээр та өөртөө хотож гэдэг байхгүй юу? Одоо манай Монгол орны ерөнхий хандлага болохоор манай эмэгтэйчүүд маань өөрийнхөө эрүүл мэндтэй биеийн чин бүхэл юм ямар нэгэн сургалтын төвд мөнгө төлөөд авдаг гэж ойлгоцсон байгаа байхгүй юу? Тэгэхээр би өдийн хугацаанд те ингээд өгчээсэн энэ мэдлгүүд маань миний сургалтууд маань юу вэ гэхээр ерөөсөө та өөртөө хотож таны эрүүл мэнд тань дотор байгаа. Таны те одоо мэдлэг танд байгаа гэдэг те та өөрийгөө сонс өөрийнхөө хүчинд итгэл гэдэг юм байдаг. Тэгээд гэртээ хийж болно. Тэ видео дагаад хийж болно. Цаг зав байх юм бол йогийн төвд очиод хийж болно. Бүх юм боломжтой байхгүй. Тэрнээс гэртээ суугаад за йогийн төвд хийгээгүй юм чинь энэ болсонгүй. Одоо ерөөсө хандлага айгуу чухал болсон шүү дээ. Хандлага яг ингээ хоол хүнсэн дээр яривал жишээлбэл манайхан ингээл одоо хоол хүнсийгтэй хятад гис сэжигтэй идэж гин таргаландаа гэд идэж гин тэр нь өөрийнх нь бид ингээд нөлөөлөд байгаа байхгүй юу. Нийтдээ ерөнхийдөө ингээ хоол хүнсний аюулгүй байдал асуудалтай болцсон үед ямар ч юм байсан одоо хүн одоо за сайхан шингэнэ аршаан болгоод хүртий гэж бодвол эн чинь өөрийн бие шингэх байхгүй юу. Жишээлбэл орон цагаар ингээ хоолж захтаа за би орон цагаар хоолж ин буруу таргална гэвэл тэл таргална. За ажлын шаардлагаар угаасаа цаг үеийн юм болсон юм чинь ороо идчихвэл за би сайхан шингэнтэйгээ идвэл энэ шингэн яг энэний адил тий өөртөө ингээ хийж байгаа бүхэндээ ихтгэлтэй байж өөрөө их ихтгэлтэй бай. Тэгээд дандаа бурууг зөв болгожээ, хандлагаа зөв болгожээ тий болондоо тий одоо эргэн тойрондоо байгаа юмороо ингээл болгож байгаа доо өөртөө ингээд ханамжтай, үнэмшилтэй, ихтгэлтэй байгаарай л гэж хэлээ. Гэртээ одоо ингээ хүүхдээ хараа сууж байгаа юм нэр за би тэгвэл одоо өнөөдрөөс йог хийяач юм уу гэж шийдлээ гэхэд юун дээр илүү анхаарах уу? Одоо нөгөө йоги чинь яг амьсгал зөв байж иж зөв болдог гэж хүмүүс яриад байдаг тийм. Тэгэхээр бас юунаас нь илүү, юун дээр нь илүү анхаарах хэрэгтэй бол яг хийж эхэлж явах үедээ.
За ерөнхийдөө за ингэн эхлээд одоо хүмүүс болохоор ингэдэг юм аа. Хүмүүс надаас ингэ асуудаг юм болохоор хамгийн сайн төв аль вэ? Хамгийн сайн багш аль вэ гэж асуудаг. Одоо болохоор тэгээ өөрийнхөө би болохоор тэр хүмүүст юу гэж хэлдэг вэ гэхээр замын төвчөө ямар их байгаа вэ те? Эхлээд аль тэ цаг хэмнсэн өөртөө ойрхон йогийн төвөө сонгоол гэж хэлдэг. Дээрэс нь манай йогийн багш нар бүгдээрээ л өөрийнхөө те хамгийн сайныг хийж байгаа хүний төлөө те. Тэгээд тэрнийхээ дараа тэгээ үнэхээр нөгөө йога дурлаад тэгээ хамгийн сайн багшийг сонгож болно. За йога эхэлж явах үедээ нэгдүгээрт те одоо яах гэж зорилгоо тодорхойлох хэрэгтэй. Заавал ингээд те одоо юу гэдгийг өөрийнхөө хүн болгон өөр ингэсэн уян хатан чанартай байгаа те өөрийнхөө биеийн онцлогийг бусдтай нэгдүгээр харьцуулж болохгүй. Тэгээд багшигаа сонсоод амьсгалаа ажиглаад хийх нь хамгийн зөв. Гэтэл манайхан ялангуяа манай монголчууд яадаг вэ гэхээр бие биенээ ингээ хараад байдаг байхгүй юу? Тэгэхээр эн чинь нөгөө нэг йог гэдэг үг чинь нэгдэл юуны нэгдэл гэхээр бие сэтгэлийн нэгдэл. Бид нар нөгөө амьсгалаа өөрийнхөө биетэй холбох гэж байгаа байдалтай ингээ гадагшаага хараад анхаарлаа сарниулаад байгаа байхгүй юу? Тэгэхээр йог гэдэг ерөөсөө л яг өөрийгөө л таних нэр, өөрийгөө л ажиглахын нэр, өөрийнхөө амьсгалыг л ингээ таних нэр. Амьсгалаа ажиглах тусам өөрийн чинь хүч, өөрийн чинь эрүүл мэнд дотроосоо дэлгэрдэг юм байна. Тийм шүү. Төрсний дараа нөгөө ер нь айгүй их ядардаг болчтой те дасгал хөдлөн хориод идэг штэ нэг хэсэгтэй. Йогыг ер нь хизэнээс хийж болох вэ? За энэ төрөлтөөсөө шалтгаална. Хэрвээ нөгөө тэгээ байгалийнхаа жамаар төрсөн бол энэ асуудалгүй штэ те. Тэгээд ер нь сарын дараанаас би болно гэж бодож байна. Ягаад тэгэхээр эхний нэг сар бол тэр хүн тэнхрэх хэрэгтэй те. Тэр тэнхрээгүй ээжэж йога хийгээд йогоор тэнхрэнгээ явах юм бол нөгөө явдалтаач тэр те. Одоо нэг их нялхарсан байгаа штэ. Тэгэхээр эхний нэг сар бол ямар нэгэн байдлаар юу ч хийгээд хэрэггүй л гэж би хэлсэн сайхан тэнхрэх хэрэгтэй. Хэрвээ хийсвэр хагалгаагаар төрсөн бол юу гэж хэлдэг вэ гэхээр эхний 6 сар болохгүй гэж хэлдэг. Гадна талын шарах ингээ идэгцэн байгаа боловч дотроо нөгөө шархан гүйтдэг гэдэг байхгүй. Тэгэхээр эхний 6 сарыг хориглосон байдаг шүү. Тэгээд тэгээ цаг агаараасаа шалтгаалаад тий хизээ сайхан дулаан цаг агаар байна. Хизээ өөрийнх нь цаг нар боломжтой байна. Тэрийгэ харж ээж тэгээ өөрийнхөө амьдралын тэгээ хөвшилтэд тааруулж ээж цаг үлрэлтэйгээ тааруулж ээж явбал зүгээр. Тэрнээс би ингээд одоо төрсөн юм чинь гэртээ суугаад таргална йогод явахгүй болохгүйгээд нэлэх биетэй ээж тэгээ энэ өвлийн хүүтэнд гарч яваад байвал болохгүй штэ. Тэгэхээр яг ингээд өөрийнхөө тэгээ амьдралынхаа хөвшилтэй өдөр тутмынхаа тэр хөвшилтэд зохицуулаад сайхан аажуу тавин хийгээрэй л гэж хэлнэ. Би ингээд ерөнхийдөө гайгүй тэгээ сэтгэл санаа тавтай гэр бүлийн харьцаач гэсэн сайхан бол 1 сартаагаас хийж болно. Хийсвэр хаглаа болохоор 6 сартаагаас хийж болно. Тэгчээд хүүтний уйлралт болохоор гэртээ суугаад би йога хийхгүй тэглээ инглээ гэж бодоод хэрэггүй те. Яг л хизээ нэг өөрт нь таатай байна. Тэр үедээ л яваарай л гэж хэлье. Төрсний дараа одоо бүх бараг ээжүүдэд тулгардаг асуудал нурууны өвдөлт гэдэг шүү дээ. Ингээ босож өндийж болохооч вэ хүүхдээ ээж тэрж чадгаа ч гэдэг. Энэ нурууны өвдөлтийг йогоор эмчилж болох уу? За эмчилъя гэж байгаа бол заавал багшийн хяналтанд ор байх уу? Тэгэхээр түрүүн хэлсэн шүү дээ. Йогагийн хамгийн гол юм болохоор нуруу эрүүл байвал хүн эрүүл байна гэж хэлсэн. За хүмүүс болохоор ингэж ярьдیں۔ Төрчөөд нурууны өвчтэй боллоо гэж ярьдаг. Би энийг буруу гэж боддог. Төрснээ дараах дадлахгүй юу? Манай ээжүүд нөгөө аяг уугадаг дадал нь нурууны хэлбэрийг өөрчилж байна. Хүүхдээ хүүлж байгаа хэлбэр нь нурууны хэлбэрийг өөрчилж байна. Ингээд нурууны өвчлөлтэй болдог. Тэгэхээр нуруу юу ч хийсэн хоол идсэн ч хүүхдээ хөхүүлсэн ч аяг тавгаа угаасан ч энэ нуруу ихц байхыг сайн бодоорой. Төрсний дараах тэр хөвшлүүд те нурууны эрүүл мэндэд нөлөөлж эхэлдэг. Тэгээд өвдөд идэг бахана тийм. Тэгэхээр юу яадаг штэ. Одоо хүүхдээ хөхүүлэхдээ жишээлбэл тэгээ нэг хөлөнд ороо юм ивдэг те гаранд ороо юм ивдэг. Хамгийн гол нь нуруу тэгшхэн байх юм бол хүн эрүүл байна. Тэгээ нуруу тэгшхэн байх юм бол хүний сэтгэл санаа тайван байна. Тэгэхээр нурууны хэлбэрт өөрчлөлт ороод эхлэхээр сэтгэл санаач тавгүй болж эхлэн биедээ ч асуудал гарч эхлэн эрүүл мэндч доолдож эхлэх байхгүй юу. Тэгэхээр заавал йогоор засах биш те өөрийнхөө дадлуудаа ажиглаад өөрөө юм хийхдээ нурууны хэлбэр ямар байдаг юм бэ те өөртөө отож байж сурна одоо. Тэгээд өөрийнхөө хэлбэрийг засна. Өөрийнхөө хүүхдээ хөхүүлэхдээ яад юм бэ те бид нар бол хүүхдээ хөхүүлэхээс л нурууны өвчтэй болдог гэж бодож байгаа. Хүүхдээ хөхүүлэх тэгээд памперс солих. Памперс солиход яадаг вэ гэхээр баруун болохоор памперс солидог юм шүүгээ байдаг байхгүй юу. Тэр нь яадаг вэ гэхээр ерөөсөө л ээж зогсоо барил те нуруундаа ингээд ямар нэгэн өөрчлөлтөхгүй гэтэл манай монголчууд яадаг вүлээ ээж нар маань яадаг вүлээ
орон дээрээ хүүхдээ хажуу тишээ хараад бүгдийг солидог байхгүй юу. Тэгээд эндээс л хүүхдээ хөхлөх памперс солихоос л нурууны хүчтэй болдог. Тэгээд за гэртээ заавал тэр нөгөө памперс солидог ширээг аваад авах шаардлага байхгүй тий. Орон дээрээ хүүхдээ тавьчаад өөрөө газар өвдгөлж болно шүү. Тэгэхээр нуруу их цаа байхгүй. Тийм ээ. Тэгээ хүүхдээ одоо жишээлбэл яг одоо энэ хоёр битэрийн энэ барилахгүй би хүүхдээ ингээд памперсын солиж. Тэгэхээр нуруунд ямар нэгэн тэг хэлбэрт нь асуудал орохгүй болохоор сэтгэл санаа тайван байдгийг шүү гэж хэлээ. Амсгал ингээд тэгшингүүж тий. Яг үнэн. Нөгөө нэг хийнгүүдл гэдэг чинь тэгш явах байхгүй. Зүв явна, тэгш явна. Энд асуудал гарахгүй. Тийм байгаа. Тэгээд төрсний дараа бас нуруу юунаас өвдөж болох вэ гэхээр бас сэтгэл санаатай холбоотой өвдөж болно. Тэгээд аль болох тайван байхыг хичээх хэрэгтэй ээжүүд маань. Тийм. За хүмүүс та бас түрүү хэлсэн нөгөө гэртээс авахараа харгалчнаа йог хийх хэрэгтэй гэдэг. Хүмүүс бас яг йог тураад юм уу гүм үү гэж эргэлзээл айгүйг асуудаг. Бараг түгээмэл асуултууд энийг бах тий. Тэгэхээр та энд бас хариулдаг гэж. За тэгэхээр ер нь бол ямар нэгэн өвчнийг ангаах тий биеийн болон сэтгэлийн ямар нэмийг ангаахад өвчнийг ангаахад өвчнгүү гэдгээ эрүүл гэж бодож эхлэхээс л эхлэх байхгүй юу. Тэгэхээр өөрийгөө таргална гэж бодвол таргална. Гэртээ суулаа тасал хөдөлгөөн хийхгүй байх таргална гэвэл таргална. Тэгэхээр за ээжүүдтэй би одоо нэг юм гоё юм өгөхөд өөрөө хэдэн килограмм жинд байхыг хүсэж байна. Тэрийгэ бичээд өөрийнхөө нүдэндээ хараад тэндээ өөрөө итгэх хэрэгтэй. Одоо юм гэдэг чинь арай нэг өөр цаг ирэн рүү ирж штэ нэг юм бодлын гэж ярьдаг тий. Тэгэхээр хүний бодол одоо бидний тий бодол чинь үг болно, үг чинь үйлдэл болно гэд. Тэгэхээр нэгдүгээр тэгж өөрийгөө ангааж болно. Тэгээд гэртээ суугаад таргалж ийн гэж юусоо бодож болохгүй. Тэгээд нуруу чинь өөрөө тэгшхэн байх юм бол нөгөө хий өргөлтөө зүг байхаараа, цусны эргэл зүг байхаараа бид бас таргалт үсэх байх. Тийм тэгээд энийг яг бодлосоо л эхэлж хамгааж эхлүүл зүгээр те өөрийнхөө хүчинд итгэж өөртөө те нэг батж байх ухаанаа л явал зүгээр тэрнээс гэртээ суугаад таргаллаа йогод явахгүй таргаллаа гэвэл буруу болно шүү. Йог тэгэхээр тураадаг уу? Ер нь йог хийвэл тэгэлгүй яг уу яа тэгэхээр йог хийхээр нэг цусны эргэл чөлөөтэй болно, энерги урсгал чөлөөтэй болно. Тэгэхээр биеийн бусад эд хэрэгтэнд очиж байгаа цусны эргэл сайжирна. Инхээр эд эсийн үйл ажиллагаа те зөв эрүүл болж эхэлнэ. Хүн тэгээд эд эрхтний үйл ажиллагаа нэг зохистой зүг болоод эхлэхээр биетэй альва ангиг өөрчлөлт гаргахгүй шүү дээ. Йогожийн хасан доктортой бол тэгтээ одоо юу гэдэг сэтгэл санааны тавгүй байдлаас биед альва асуудал үүсдэг гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр сэтгэл санаа йогд яваад сэтгэл санаагаа л тайван болгочвол биеийн асуудал дагаад тэгшэрх юм шүү. Тэгээд одоо тэгээ жингээ хасах гад улаараад энэ төр байх юм бол бас буруу болчихно. Гол юмнасаа л эхлэх нь шүү дээ. Гол юмнасаа үндсээс л явах байгаа тий. Йогожийн хасан хаслгүй яг уу. Гэхдээ йогийн зорилго бол ийм өчүүхэн биш байхгүй юу? Энд чинь биеийн жин гэдэг бол маш өчүүхэн асуудал байхгүй юу? Сэтгэл тайвширхаар дагаад л гардаг эерэг үр дүн л ахна шүү дээ тий. За тэгэхээр бас яг таны ном бас таны яг хэрэгжүүлдэг зүйлсийн талаар ингээд харж яхад мацгийн талаар бас асуухгүй өнгөрч болохгүй тий. Тэгэхээр мацаг яг ямар ач тустай энэ жирэмсэн бас одоо хөхүүл ээжнэр мацаг барьж болох уу? Яаж юу н мацаг барьдгийг энэ талаар ойлголдог өгч. За ерөнхийдөө жирэмсэн болон хөхүүл ээжнэр мацаг барихгүй. Болохгүй. Ягаад тэгэхээр урагт бол тижэл хэрэгтэй. Төрсний дараа хөхний сүү мацаг барил хөхний сүү шууд татарна. Тэгэхээр жирэмсэн ээжэд хориотой. Тэгээ хөхүүл ээжэд хориотой. Тэгээд дээрэс нь мацгийг зөвхөн нөгөө жин хасах гэж барина гэдэг бол буруу. Мацгийг юу гэж ойлгох вэ гэхээр эрүүлжин дээрэс нь хүн өөрийнхөө сэтгэлийг засна гэж бодох хэрэгтэй. Нөгөө л нэг юм яригдж байгаа үстэй. Тэгээд сэтгэлээ засна гэдэг чинь хүн өөрийнхөө бодлоо танихаас эхлэх байхгүй юу? Яг би юу нэг те хамаг цагаа хамаг хүчээ ямар бодол зарцуулаад байдаг өөрийнхөө бодлоо танихаас эхэлнэ. Тэгэл яг нөгөө сэтгэл чинь бодол чинь зөв болоод эхлэхээр нөгөө би дээр гарч байгаа үйлдэл нь зөв болоод эхлэх байхгүй юу. За манай ээж нар жишээлбэл ингээд төрсөн ээж нар ингээд таргалчихвээ гээл ингээд мацгийг буруу бариул маш аюултай болно. Ягаад тэгэхээр Монгол орон өөрөө өөрийнх нь шинж болохоор хий. Монгол хүмүүсийн ихэнхэнд хий. Тэгээд мацаг бариул хийднэ. За хийдгээр яах вэ гэхээр хий өөрийнх нь шинж хөдөлгөөнтэй гэдгээрээ сэтгэл санаа тогтворгүй болж эхэлнэ. Тэгээд хуурай гэдгээр өтгөн хатаж
арьсан туурайшилт болоод нуруу өвдөж эхэлнэ. Амжилтаа дагуулдаг шиг асуудлаа дагуулж эхлэх байхгүй юу. Тэгэхээр мацгийг ерөөсөө мэдлэггүй барьж болохгүй, багшгүй барьж болохгүй тийм байгаа. Тэгээд хүйтэн сэрүүний уйлрал бариул бас хийднэ. Тэгээд мацаг дотроо үндсэн 3 хэсгээс бүрддэг байгаа. Хагас мацаг, хураа мацаг, шингэн мацаг, хагас мацаг гэдэг. Тэгээд монголчуудын хувьд болохоор хагас мацаг илүү цохино. Шингэн мацаг болохоор яадаг вэ гэхээр ус уухыг хэлнэ, жимс ногооны шүүс уухыг хэлнэ. Тэгэхээр жимс ногооны шүүс өөрөө хүйтэн сэрүүн шинжтэй байхгүй юу. Тэгэхээр хий давмгаас хүмүүс энэ хүйтэн сэрүүн чанартай юм хэрэглэхээр яах вэ гэхээр тэгээ улам нөгөө нэг гэлз дүүрч эхэлнэ, тэ хөвлөжин ихтэй болж эхэлнэ, хуурайшилтай болсны улмаас өтгөн хатаж эхэлнэ, нуруу өвдөж эхэлнэ, хөдөлгөөнтэй гэдгээр нойр гүдэлтэй болж эхэлнэ, хөдөлгөөнтэй гэдгээр сэтгэл санаа тогтворгүй болж эхэлнэ. Мэдээж тэгээ 1 юм уу 2 хоног 3 хоногор мацаг бариад хоол хүнсээ сойхоор тэрүүхэн тэндээ тураад байгаа боловч тэрний дараах гарах нөгөө эмгэг нь маш их. Хагас мацаг бол монголчуудын хувьд болохоор маш таарамжтай мацаг байгаа. Тэгээд ээжүүдтэй зөвлөд хэлэхэд тэгээ 7 хоногийн өдрүүдэд зөв зохистой хуваарлахаас эхэлнэ. 7 хоногийн одоо 7 хоног бүр өөртөө гэртээ тэ эрүүл мэндийн өдөр гэж бий болох хэрэгтэй. Тэгээд энэ эрүүл мэндийн өдрөө жишээлбэл орой хооллохгүй ээж болно тэ. Дулааны үйлрэлт бол тэ орой хооллохгүй ээж болно, гадуур хооллохгүй ээж болно, дулааны үйлрэлт махаа хасч болно тэ, сахараа хасч болно, гурилаа хасч болно гэх мэтлэн багаар эхлэх байхгүй юу. Тэгээд мацгийг юу гэж ойлгож болох вэ гэхээр ерөөсөө сэтгэлээ засах гэж болно. Тэрнээс хоол хүнс харна гэж ерөөсөө тэгж ойлгож болохгүй. Тэгээд дээр үед эртнээс манай Монгол тэ уламжилт хийдэг байсан мацаг хүн өөрийнхөө сэтгэлийг тэ шинжиж, сэтгэлийг таньж, түүнийг таньж зөв бурууг нь таньж штэ тэ. Тэгэхээр хүний өөрийнх нь уян чанар, хайр, сайхан сэтгэл болохоор энэ буруу зөв юмыг таниад эхлүүл бурууг нь явуулчихна. Тийм байхгүй юу. Тэгээд сэтгэлээ таниад эхлэхээр бодол чинь зөв болоод эхлэхээр гарч байгаа үг нь зөв болж эхэлнэ. Үг нь зөв болохоор тэ үйлсэн зөв болно. Үйлсэн тэгшрээд ирэхлээр амьдрал нь тэ сайхан болно гэж л явдаг. Тэрнээс яг нөгөө бидээр гарсан нэгэнт тэ ил болсон тэр шалтгааныг засах юм биш шүү мацаг. Ялангуяа сэтгэл засах, эрүүл чихэл гэж ойлгох хэрэгтэй байгаа. Тэгээ саяхан түрүү 7 хоног миний мацаг мастер гэдэг ном мэдлсэн байгаа. Тэгээд энэ мацаг мастер гэдэг номыг тэ одоо яаж хэрэглэх одоо энэ борлуулалтын цэг нь 13 цэг байгаа. Тэгээ миний Алтай йогины гээд Facebook хаягаар энэ номын борлуулалтын цэгийг авч болно. Тэгээд мацагтай холбоотой бас нэг юм ярихад энэ номын хэсэг болохоор 3 хэсгээс бүрдэж байгаа. Нэг нь болохоор хүний биеийн тухай, дараагийнх нь мацгийн онол. Тэгээд мацгийг амьдрал дээр яаж хэрэгжүүлэх тухайгаа. За хүн өөрийнхөө бие махбодын онцлогийг мэдхгүйгээр эрүүлж мужийн хас хөтөлбөр хэрэгжүүлэх нь суургүй байшин барихтай адил. Суургүй байшин барьвал нураал штэ. Одоо нураал яг тэрнтэй адилхан. Тэгэхээр 5 махбодын онолоор өөрийнхөө бие махбодын онцлогийг мэдэх тухай эхний 2 бүлэг байгаа. Тэгээд дараагийн бүлэг нь болохоор мацгийн онол. Тэгээд дараагийнх нь болохоор амьдралдаа хэрэгжүүлэх байгаа. За тэгэнгүүт бидний биед үүсэж байгаа энэ таргалт юунаас үүсдэг вэ гэхээр бидний биед байгаа 3 төрлийн toxins буюу хорт бодисоос үүсдэг байгаа. Санскритаар ама гэж хэлдэг байхгүй юу? Тэгэхээр энэ toxins чи хаанаас үүсдэг юм гэхээр одоо бидний амаар давж байгаа бүхнээс үүсдэг. Тэ? Хоол хүнс байна, амин дэм байна. Тэгээд дээрэс нь манай монголчуудын хувьд болохоор бид нар хэд их хоол хүнсний хэрэглэнээс үүсэж ийн гэж хэлж болно бид нар. Ер нь бидний бие дагаа аливаа эмгэгтэй энэ таргалтыг юу гэж ойлгож болох вэ гэхээр энэ зовлон биш, энэ асуудал биш. Хамгийн гол нь бидний хэд их тавдах, хэд их хэрэглээ энэс үүсэж байгаа байхгүй юу? Тэгэхээр хэрэглээгээ нэгдүгээр багасхаас эхэлнэ. Хэрэглээгээ багасгана. За тэгэнгүүт одоо энэ амар давж байгаа бүхэн 3 төрлийн токсинс үүсгэнэ гэсэн те ямар үед үүсэх вэ гэхээр хоолчин сайхан шингүүл токсинс үүсэхгүй, хорт бодис үүсэхгүй нэ штэ. Хоолчин шингээгүй тохиолдолд үүснэ. За тэгэнгүүт хоолоо сайн шингээгээд бидээ эмгэгтэй үүсэхгүй байя гэхвэл хоол боловсруулах тогтолцооны чинь гал сайн байх хэрэгтэй. Тэгэнгүүт манай уламжилт хоол юу байсан бэ гэхээр илчтэй, шимтэй буюу нөгөө нэг хоол босруулах тогтолцооны галыг дэмжиж өгдөг байгаа. Тэгэхээр хоол босруулах тогтолцооны гал сайн байхаараа яах вэ гэхээр идж байгаа ууж байгаа бүхэн чинь бидээ сайхан шингээд нөгөө хорт бодис баг өсч гэж байгаа байхгүй юу. Тэгээд тэр токсинс чинь те нэгэнт ингээ үүссэн байгаа токсинс чинь хизээ хаавар гадагшилтын гэхээр бидний амьсгал арьсаар гадагшилдаг байна. Амьсгал арьсаар тэгэнгүүт арьсны хуурай цэвэрлэгээ гэдэг юмыг энэ номонд оруулж өгсөн байгаа. Дээрэс нь арьсаа хуурай цэвэрлэх ямар үр дүнтэй вэ гэхээр бас хий дарна, ядаргаа тайлна, тэ
нөгөө токсинс гадагшилж байгаа замыг цэвэрлж өгнө гэдэг ийм гайхамшигтай байгаа. За тэгээд бид үссэн нөгөө токсинстэй энэ хорт бац юу үсэх вэ гэхээр таргал сэтгэл санааны тавгүй байдал өвчлөлт үсгэж эхэлнэ. Тэгээд тэгэнгүүт яг ингээл үнцээр нь явах болчихж байгаа. Тэгэнгүүт уламжилт хоолоо судлалт болж байгаа. Хоол маань илчтэй шимтэй гэж явдаг. Одоо яг л Монгол орны цаг агаарын нөхцөлд Монгол хүний тэ ерөнхий бие физиологи хий болохоор хий гэдэг нь хуур аахгүй юу? Хуурай эсрэг яг бас илчтэй шимтэй хоол өгөхөөрөө энэ чинь арга бэлэг болчихж байгаа. Зөв. Тэгээд дээрэс нь таны хоол боловсруулах тогтолцооны гал хизээ хасдаг вэ гэхээр хизээ ертөнцийн арга хурц байна, таны хоол боловсруулах тогтолцооны гал хасдаг гэд тийм юм байгаа шүү. За тэгэхээр та бас сая хэлсэж монголчууд ер нь хийдэх хандлагатай байдаг гэх тийм. Ялангуяа эмэгтэйчүүд маань ингээд нэг тарган биширнээс ингээ хөвлийн хэсэгт нэг юм зүдийцэн жирэмсэн юм шиг тэгээ нэг голын хий, савны хий ихтэй юм шиг санагдаад байдаг. Тэгэхээр яг энэ хий нь юунаас үүсдэг? Яаж ер нь одоо дарвал зүгээр гэдэг вэ? Тэгэхээр хий оршдог орон болохоор бүдүүн гэж байгаа. Нэгд. За монголчууд ганцхан эмэгтэйчүүд биш те эрчүүд хүртэл ингээд хөвлийн чин ихтэй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ болохоор нөгөө хоол хүнсний үлдэгдлээс үүсэж байгаа токсинс юм те. Нэг амаа хорт бацаас үүсэж байгаа, хийцнээс үүсэж байгаа хамгийн гол чухал юм нь болохоор юу вэ гэхээр одоо энэ бидний хөвлөд байдаг наран сүлжээ хүрдэг гэдэг шүү дээ. Энерги манипура чакра болохоор галын эрчим, галын өнгө, галын чимээ эндээс сэтгвчдэг. Тэгээд энэ өөрөө хүний нөгөө нэг өөрөө өөртөө итгэх итгэл эрч хүчтэй байх тэрийг одоо юу гэдэг илэрхийлдэг байхгүй юу? Тэгэнгүүт бид нар ахуйгаасаа холцсон толботой. Галаасаа холцсонтой холбоотой болчихж байгаа байхгүй юу? Тэгээд дээрэс нь хийцэнтэй холбоотой гэлээ шүү дээ. Хийцэнтэй холбоотой, хоол хүнсний үлдэгдэлтэй холбоотой. Тэгээд дээрэс нь хэд их хүт усны токсикгүй хэрэглээ. Одоо сүүлийн үеийн кофений хэрэглээ бид нарыг хийдүүлж байгаа. Гал руу ус ихээр яадаг вүлээ? Гал унтардаг. Тэгэхээр хоол боловсруулах тогтолцооны гал муу болохоор нөгөө хоол нь шингэхгүй ихэнх нь токсинс буюу хорт бац болоод байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо хоолтондоо бас анхаарах. Хоолтондоо анхаарна тий. Тэгээд хүүтэн усундаага болох нь байна. Тийм тэгэлгүй яг хөө тэгээд одоо нэг бас монголчуудын түгээмэл нэг алдаа болохоор намар олонгууд манайхан махта хоолыг л хоол гэдэг бусад юмыг хоол гэж боддгоо шүү дээ. Тэгээд намар олонгууд нөгөө хүүтэн сэрүүн чанартай нөгөө яг нөгөө ингээд ургацх гараал ирэхээр ногоо жимсээ хиддэг. Тэгээд энүүгээрээ нөгөө моцог барих гал ногоо жимсээ тий намар чин сэрүүн уйлрал орцсон байхад ногоо жимсээ ингээд түүхийгээр нь хидээд тий ногоо жимсээ их хидээд тэрний хэрэглээ зөкстэй зөксгүй хэрэглээ ихсээд эхлэхээр ерөнхийдөө хийдсэн байжгаад хүүтний уйлралтай давчихж байгаа байхгүй залхаад. Тэгээ хүүтний уйлралтай тасаж чадахгүй яжгаад хавар нь ингэж хямардаг тийм ард түмэн байгаа. Тэгэхээр намрын уйлралд хэрвээ ногоо жимс идэхээр бол те жимс ингээд тэгтээ тэргүй импортын барааны жимснээс аминд юм аавна гэж худлаа болцсон. Тэгэхээр ер нь бол жимсний хэрэглээгээ багасгах хэрэгтэй. Ялангуяа импортын жимсний те одоо зэрлэг жимсээ идэх хэрэгтэй. Тэгээ зөв идэх хэрэгтэй те юутай идэх үү гэдгээ мэдэх хэрэгтэй. Тэгээ дээрэс нь ногоо те ялангуяа ногоо навчт ногоо байна те тэднийг хий үсгэх шинжээнд арах буюу те салат хийхдээ тостой хэрэглэх ч юм уу эсвэл болгож хэрэглэх ч юм уу хий үсэхгүй байх тэр гмийн дарж үсэхгүй байх талыг бодож хоол хүнсэндээ дандаа болгож тэгээ чанж идүүлэх зүгээр. Гэхдээ ямар ч те амин дэмтэй юм аваад ямар ч сайн юм аваад хэд болгоод хэтрүүлээд идвэл бас хорлох нь шүү дээ. Тэгэхээр түрүүн хэлжсэн шүү дээ нөгөө биеийн одоо бидний бие дагаа альва эмгэг болохоор ерөөсөө хэд их хэрэглээтэй холбоотой учраас өнөөдрөөс эхлээд хэрэглээгээ багасгах хэрэгтэй. Зөв төгстэй те хооронд нь зохицох юмудаа сайн идэх хэрэгтэй. Тэгээд улиралдаа тааруулж идэх хэрэгтэй. Одоо энэ хүүтэн сэрүүний уйлрал дандаа л юм халуун илчтэй чанартай л юм идэх хэрэгтэй. Тэгжээж бид нар хийгээд дарна. Тэгэхгүй бол намар ингээд сэрүүдчингүүтээ хүүтний уйлралтай залгаа тэр нь хавар ингээд хямарчих байгаа байхгүй. Би гол нас яг нэг асуух гэж байгаа юм. Одоо хий дарах барай засал гэд одоо айгүй их байна л да гадуур. Тэр зүгээр барай заслаар хий дарагддаг юм уу? Үгүй үстэй гэж бас асууж байгаа маань энэ ахгүй. Тэгээд хий чи өөрөө бас үнрээр дарагддаг. Тэгээд сайхан харцны үнэр төртөл дарагдана тий. Гэртээ тос сайлахад дарагдана тий. Хуушурны үнэр, хиншүү хэрвсний үнэр дарагдана гэж хэлдэг бас тий. Тэгэхээр өөрөө л айдуу наман байхад хүртэл хий дарагдана шүү дээ. Нуруу тэгш суухад хий дарагдана тий. Тэгээд нөгөө арьс цэвэрлэгээ сайн хийгээд өөрийнхөө арьсыг яг нөгөө нэг хий дарах хамгийн түргэн тусламжлахоор арьс цэвэрлэгээ л байгаа. Өөрийнхөө арьсыг сайхан цэвэрлээд тэгээд яг нөгөө зориултын эмчилгээний тоснууд ингээд түрхэхэд бас хий нэг хэсэг сайхан дарагдана. Тэгээ унтах хөстэй цагтаа унтах хэрэгтэй. Тийм байна.
даарч болохгүй гэл зөндөө юмнууд байгаа. Тэгээд яг уламжлалт хоол хүнс маань яг л хий дарахад зориулагдсан ардын ухаан, энэ сургаал, ардын хөгжим, тэ энэ арц хүчний өнөр хүртэл тосайлах өнөр хүртэл хий дардаг баг. Ерөөсөө л манай энэ Монгол орн зориулагдсан шашинч бай, ухаанч бай, хоол хүнсэнч бай бүгд л хий дарахад зориулагдсан байгаа байхгүй. Тэгэхээр тэрийгээ судална. За миний хувьд ер нь асуулт маань болчлоо. Тэгэхээр таны хувьд бас яриан дундаа марцсан ч юм уу одоо дахиж хэлмээр байгаа зүйл байлаа да хэлчихлээ. Тэгэхээр сүүлийн үед ингээ ээж нарыг харахад нөгөө голцсон хүүхдээ ингээ гаднаас судалдаж тэ сайн юм мэдүүлээд ирүүлэн гэж бодоод тах шүү. Тэгээ аль сайн бүтээгдэхүүн аваач юм органик бүтээгдэхүүн аваад тэгээ янз бүрийн аминд юм уулгаал тэгжээл хүүхний эрүүл байх гэж бодоод байгаа байхгүй юу. Тэгээд дээрэс нь би болохоор няраа хүүхдийн усан сэлэлтийн багш штэ. Тэгэхээр няраа хүүхдийн усан сэлэлтийн багшийн хамгийн гол нь болохоор ээж хүүхдэд тэврэхэд идэг. Ээж хүүхдэд тэвэрнэ гэдэг чинь ямар ч аминд юмээс илүү хүүхдэд тархлаа үүсгэх юм байна нэгд. Тэгээд хоёр талаар нөгөө бид нар хүүхдээ усанд оруулахдаа нэг 1000 жилийн хэртэй хүн оруулж байгаа юм шиг л ийш тийш ингээл хамаг юм ингээл угаагаал хөөсрүүлээд хүүхдээ зовоочдیں штэ. Тэгэхээр дулаан орчныг бүрдүүлээд хүүхдийг усанд суулгаад тавтай ингээд тоглуулах чинь тэр хүүхдийн бас тархлааг сайжруулна. Тийм байгаа. Тэгээд ээж өөрийнхөө өгж байгаа хоолндоо өөрийнхөө тэ хийж байгаа бүх юмдоо ээж өөрөө үнэмшилтэй ах хэрэгтэй. Хүүхдээ ангаана гэдгийг тэ. Тэгээд ээж өөрөө хүүхдээ гарынхаа элчээр хүртэл ангаана. Тэгээд хүүхдээ сайхан тэвэр. Тэгээд хүүхдээ гарынхаа элчээр ангаа. Тэгээд юу ч гэсэн хүүхдээ аршаан болно, тэгээд охиндоо аршаан болно, им болно гэж зөв сэтгэлээр өгөх хэрэгтэй. Тэрнээс тэр нэг ямар нэгэн бараа бүтээгдэхүүн хэрэглэхгүй байгаад хүүхэд нь эрүүл байж чадахгүй байна гэдэг тийм нэг жижиг бодлуудыг хаях хэрэгтэй. Гаднаас л нэг юу авах гэдэг шүү дээ. Тийм хүүхдийн тэр эрүүл мэнд тэгээд хүүхдийн тэр бүхэл юмыг ээж өөрийнхөө бодлороо тэр тархлааг нь бий болгож болно, тэвэрлэлээрээ бий болгож болно, үгээрээ бий болгож болно, гарынхаа элчээр илээд бий болгож болно гэх мэтчлэн энгийн юмнууд байгаа. Тэгээд хоол цайгаа бас зөөх хэрэгтэй, сахараа багасгах хэрэгтэй. Сахар бол хүүхдийн тархлааг багасгадаг. Тэгээ манай ээжүүд сайн мэдхүйлгүүдээ ингээд дэлгүүрт ороход ингээд сахартай ундаанууд килограммын борцог тэгэл амттан байдэн штэ. Эднэр ч ерөөсөө хоол биш. Тэгэхээр хоолын өгөхстэй цагтаа сайн өгөөд хоол хооронд юу өгдөг тэрэндээ их анхаарах хэрэгтэй. Тэрнийхээ хэрэглээг багасгах хэрэгтэй. Хоолоо идэхстэй цагтаа сайн идэх зүгт хоол хооронд юм идэхийг хүсдэггүй байхгүй юу. Тэгэхээр хоол хоорондох юмыг хамаагүй их өгснөөс болоод хүүхд үндсэн цагаараа бас хоол идэхгүй байна. Тэгэхээр ээж хүүхдэд өгж байгаа болгоноо зөв гэж бод. Хүүхдэд эрүүлжүүлнэ гэж бод. Тэгээд хүүхдэд тэвэрлэлээрээ бодлороо үгээрээ ангаа. Тэгээд гарынхаа элчээр ангаа. Тэгээд ээжийн хүч бол хүүхдийг ангаах тэр бүх шид ээжд байгаа. Ээж өөртөө итгэл гэж хэлмээр байна. Тэрнээс ямар нэгэн бараан бүтээгдэхүүн авч хүүхдээ ангаах биш шүү гэж хэлмээр байна. Тэгээд ээж болгонд одоо гэртээ сууж байгаа бид хоёрыг сонсож байгаа ээж болгонд та эдтэй хүн болсны эмэгтэй хүн болсны хамгийн эрхэм зорилгоо биелүүлж байгаа шүү. Тэгээ гэртээ суухаар хүн юу гэж боддог вэ гэхээр ямар нэг юмнаас хоцорж байгаа юм шиг, найз нөхдөсөө хоцорж байгаа юм шиг, ямар нэг юм хийхгүй байгаа юм шиг сандаг. Гэтэл хамгийн том үйлсийг хамгийн чухал юмыг та гэртээ хийж дээ. Хамгийн чухал юмаа хийж байгаа шүү гэдгийг л хэлье. За тэгээд бүгдээрээ гоё аз жаргалтай эрүүл агаарэ гэж хэлье. За цаг гарган натаа ярилцсанд маш их баярлалаа.